Болжооны банкуд Америк долларыг худалдаахад түр зогсоогоод байна гэсэн мэдээлэл ирсэн байгаа. За үүнээс үүдэж валютын хар захууд дээр долларын ханш өнөөдөр огцом өсөлтийг үзүүлж, яг одоогийн байдлаар Америк долларын ханш 2600 төгрөг давсан байгаа. За бид энэ талаар валютын захуулах 8 шарга зах дээрээс change-удаас тодорхой мэдээлэл авах гэсэн боловч тэдний зүгээс бас тодорхой ярилцлагыг бол бидэнд өгөөгүй. За өнөөдөр 11 цагийн байдлаар бол 2476 төгрөг байсан валютын ханш ийхүү 7 цагийн дотор 140 орчим төгрөгөөр өсөд байгаа маа. Америк долларын ханш өсөх шалтгаан нь эрэл нэмэгдэж нийлүүлэлт багассантай холбоотойг нь за төрийн зүгээс ханшийн өсөлтийг хязгаарлах тал дээр дорвитой ажил хийж чадаагүйгээс өнөөдрийн энэ байдал үүслэе гэж шинжээчд үзэж байна. Америк долларын ханши өсөлтийг сулруулахын тулд төсвийн зарлалыг бууруулж, экспортын орлогыг нэмэгдүүлж, гадаадын хөрөнгө оруулалтыг татах хэрэгтэй хэмээн эдийн засагчид зөвлөсөр байгаа маа.